Урлагийн авиа цэцгэлтэн Вангны нэрэмжит хөгжим жүжигний театр үзүүлж байна. Нэгэн 1649 он. Таун настай да ангадгуар богдаж явцан зам худагтын ширээнд залагдсан зан озорхуу бурхны шашны таван их ухаанд нэвтэрч эш онлын эрдмийг эзэмшгээр цастын орныг зорин яваан энэ бүлгээ. Салхане Аттони өнөртө нотагми Тосодмнот боссохото толлогото твире толлондо салхане аррагади утата нотагми огта татсар үнэрлэхдэ ойрдын үдэ чертэндэ салдахне арги өнөртө нотагми твире дуттад мэдмирхэтэ тэнгэрин энтэ уужран